байнгын хороо 2026 оны 6 сарын 10-ны өдрийн хуралдаанаараа хилцлээ. Монгол Улсын ерөнхийлөгчөөс нэр дэвшүүлсэн Дашивагийн ариун болд, төрийн байгуулалтын байнгын хорооноос нэр дэвшүүлсэн Жамсрангийн болд, Довдонгийн даваан ям, улсын дээд шүүхээс нэр дэвшүүлсэн Дорж сүрэнгийн мөнх зэрэг наран төрийн байгуулалтын байнгын хорооны 2022 оны 15 дугаар тогтвороор баталсан нэр дэвших тухай хүсэлтийг загварын дагуу материалаа бүрдүүлж байнгын хороонд ирүүлсэн болно. Сонгуулийн төв байгууллагын тухай хуулийн 4-р зүйлийн 4.2-т хорооны гишүүний 5-ыг улсын их хурлын төрийн байгуулалтын байнгын хороо, 2-ыг Монгол Улсын ерөнхийлөгч, 2-ыг дээд шүүх, төрийн жинхэнэ албан хаагчдаа санал болгосноор улсын их хурл дахь нэр дэвшигчийн сонсгол 6 жилийн дараа томилно гэж 4.4 төсвөлийн 5 дугаар хэсэгт хорооны гишүүний бүрэн эрх түүнд томилсон улсын их хурлын шийдвэр гаргаснаар эхэлж дараагийн гишүүн томилогчноор дуусгар болно гэж заасны дагуу Монгол Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хууль, Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хууль заасны дагуу нэр дэвшигчийг сонсгол явуулах үе шатыг баримтлан дараах ажиллагааг явууллаа. 2026 оны 5 дугаар сарын 20-ны өдөр байнгын хорооны хуралдаанаар Монгол Улсын их хурлын тухай хуулийн 22 дугаар зүйлийн 22-ын 3 13 дахь заалт Монгол Улсын чуулганы их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 119, 130, 131 дугаар зүйл, Монгол Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 30 дугаар зүйлийн 31-ийн 1, нийтийн сонсголын тухай хуулийн 20 дугаар зүйлийн 21, нэгд хэсэг заасныг үндэслэн сонгуулийн ерөнхий органы гишүүний албан тушаалд нийт дэвшигчдийн сонсголыг тогтоож сонсгол даргалагчийг томилох тухай тогтоолыг баталж 2026 оны 6 дугаар сарын 8-ны өдөр нийт дэвшигчийн сонсголыг зохион байгуулахаар сонсгол даргалагчаар их хурлын гишүүн болдын жавхлан томилсон. Сонсголын бэлтгэл хангах хүрээнд нэр дэвшигчийн материалыг улсын их хурл түүний захим хуудасд парламент цэгийн байршлуулсан. Сонсголын 5 цаг хугацаа сонсголд оролцогчдыг бүртгэх хуудас бүхий зарыг улсын их хурлын захим хуудсанд 14 хоногийн хугацаанд байршуулсан. Мэдээллийн дагуу 3 оролцогч, 2 ажиглагч бүртгүүлснийг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн байнгын хороо хүсэлтийг хүлээн авсан огноо цаг минутаар бүртгэж мөн баталгаажуулсан. 3. 2026 оны 6 дугаар сарын 8-ны өдрийн 14 цагт төрийн байгуулалтын байнгын хорооноос сонсголт их хурлын гишүүн Жавхлан, Алтан гэрэл, Ариун заяа, Ботчаргал, Баярмаа, Бямцогт, Ганбаатар, Гантөмөр, Даваасүрэн, Дорж ханд, Зулфхаар, Найдлаа, Пүрвдөрж, Ундрам, Учрал, Хэрлэн, Цогт гэрэл, Инквайр нар буюу байнгын хорооны гишүүдийн одон хүрэлцэн эрс бүрдэж нэр дэвшигчийн сонсголыг зохион байгуулсан. 4. Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 134 дугаар зүйл заасны дагуу нэр дэвшигчийн сонсгол явуулснаас хойш сонсголд оролцсон гишүүд хаалттай хуралдаанд оролцсон гишүүдийн одонхын саналаар тайлан сонсголын дүнг үндэслэн гаргасан нэр дэвшигч тухайн албан тушаал тавигдах шаардлага хангасан эсэх дүгнэлт. Түүний үндслийг тусгаж олгодох бусад мэдээллийг хавсаргаж тухайн тайлан нэр дэвшигч түүний санал болгосон этгээдэд хүргүүлж улсын их хурлын цахим хуудасд байршуулна гэж заасны дагуу 2026 оны 6 дугаар сарын 10-ны өдөр хаалттай хуралдаанд их хурлын гишүүн Жавхланд танилцуулсан. Мөн байнгын хорооны хуралдаанаар дээрх асуулт хэлцэх үед улсын их хурлын гишүүд асуулт асууж үг хэлээгүй болно. Монгол Улсын ерөнхийлөгчөөс нэр дэвшүүлсэн Дашивагийн ариун болд, төрийн байгуулалтын байнгын хорооноос нэр дэвшүүлсэн Жамсрангийн болд, Довдонгийн даваан ям, улсын дээд шүүхээс нэр дэвшүүлсэн Дорж сүрэнгийн мөнх зэрэг нарыг сонгуулийн ерөнхий хорооноор гишүүнээр томилуулах саналыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж нэгдсэн хуралдаанд хэлэлцүүлэх зүйтэй гэж үзлээ. Нэр дэвшигчдийн танилцуулга байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ сонгуулийн ерөнхий хорооны гишүүнээр томилох
чөлөөлөх асуудлаар төрийн байгуулалтын байнгын хорооноос гаргасан санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж улсын их хурлын тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа. За баярлалаа. За нийтлэг